Би англи багш Захар Үзүүч 15 одоо 16 дахь жилдээ англи багшийн мэрэгчлэрээ ажиллаж байна. Өөрөө мэрэгчлэлтэй маш дуртай. Мөн сургагч багшлалтаа би Америк ер нь англи хэлтэй Монгол багш нар болон мөн Америк англи гээд гадаад багш нартаас англи хэлийг хэрхэн заах уу гэсэн сургалт хийдэг Захар Үзүү. Тэгээ надаас хамгийн их асуудаг зүйл юу вэ гэхээр хүн болгоно надаас асуудаг л да яаж англи хэлийг сурах вэ тэг ингээд оо сурмаар байна гэтэл болохгүй байна ч юм уу тэ. Тэгэхээр энэ бол маш түгээмэл асуулт. Тэгээд хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр би эхлээд өөрсдийг нь сонсхийг хүсдэг л да. Тэгэхээр хүмүүс бол хамгийн түгээмэл байдаг нэг юм бол би одоо ингээд насны хувьд тэ одоо ингээд ахад энэ ер нь хүүхдтэй харьцуулахад би маш удаашралтай байна ч юм уу та эсвэл би ер нь англи хэл сурч чадахгүй надад ямар ч авиас байхгүй анхнаасаа л би тийм хүн юм байна тэгээд манай ээж авиасгүй хин нэгэн хүн авиасгүйгээд хэлсэн байна л да тэрүнд тэгэхээр би ер нь хэл сурч чадахгүй өөрийгөө найдваргүйгээ бодсон ч юм уу те яг тэр бодлоор ингэж ярьдаг ч юм уу. Тэгэхээр энэ маш олон түгээмэл энэ шалтгууд, ойлголтууд ингээд нийтийн дунд дарахад энэ нь одоо маш төвөгтэй болгоод байгаа англи хэл сурах гэдэг асуудлыг хүн болгон маш хэцүү юм шиг, хүнд юм шиг хүлээж авдаг. А бас нэг түгээмэл гардаг зүйл юу вэ гэхээр наснаас гадна мэдээж хүүхэд Магнус байх тусам англи хэл хүлээж авах тэр чадвар бол маш өндөр л доо. Яг гэвэл аливаа зүйлийг боддоор авж байгаа. Мөн багнаас 0-аас 3 насны хүүхдүүд бол авиазын хувьд бол одоо дэлхийд дээр нийт 7000 гаруй хэл байгаа. Энэ хэлүүдийг нийлүүлээд нэг 6000 гаруй авиазуу байдаг. Тэгэхээр тэр авиаг сонсох бүрэн чадвартай байдаг. 3 наснаас хойш тэр чадвар бол ялцчгүй доошлдог. Тэгээд 7 нас гэхэд одоо тэр авиазуу хувьд одоо 5000 авиа сонсох ч юм уу те. Тэгээд 7-оос хойш бол одоо тэр үнэхээр тэр граф бол өөрө ингээд ялцчгүй доошлдог л доо. Яагаад тэгэхээр сонсголын чадвар өөр буурж ийн гэсэн үг. Тэгээд тэр хэмжээгээр хэл сурах чадвар бас давхар буураа явцдаг. Тэгэхээр бид нарт ямар нэг хэллийг хэдэн ч хэлийг хамаагүй унган юм шиг сурах тэр өгөгдөл нь өөрө байглас заягдсан. Гэхдээ тэр маш баг window буюу цонхтой байдаг гэсэн үг л дээ. Тэрийг маш сайн ашиглах ёстой. Өөр нэг түгээмэл байдаг юм бол авиастай. Наад зарим хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр хэл сурна гэдэг маань зарим хүн авиастай төрдөг. Тэ бүр цаанаасаа зарим хүн болохоор яг би бол угаасаа авиас байхгүй гэх. Тэгэхээр энэ юу вэ гэхээр зүгээр л тэр хүний бодол аахгүй юу. Тэгэхээр хинч дэр үнд та авиас гүй гэж хэлээгүй батал зүгээр өөртөө тэр бодлыг үсгээд тэр бодолтой насан туршдаа тэрийг өөрөө толгойд эргэлдүүлж авдаг би авиасгүй би авиасгүй тэгээ английн сургуультанд очиж сурын заалгана тэгээл нөгөө л нэг цаад толгойд нь цаад ухамсарт нь би авиасгүй те би юм уу ч юм уу тэгэхээр энэ бодлын давтамжинд өөрөө өөрийгөө яах вэ гэхээр ерөөсө хаалт үсгээд хандлагын гацалтанд орчдөг. За өөр нэг түгээмэл юм юу байдг вэ орчин. Тэгэхээр би одоо ингээд орон нутагт байдаг надаа ямар ч сурах орчин байхгүй тий. За би ер нь англи юм уу америк юм уу тийм газар очиж байгаа л би энэ нэлийг сурч чадна. Эсвэл хотод тий ингээд ийм сургуульд юм уу хөтөлбөртэй сургуульд өөр нөхцөлд бол надаа ямар сурах боломж байхгүй гэд. Энэ бол бас л нэг энгийн байдгаар шалтгаан л да. За тий энэ шалтгаануудыг өөртөө үүсгээд энийгээ давтамжинд оруулаад бодлоороо яах уу гэхээр нөгөө байнга энэ гур энээс өөр зөндөө юм байгаа цаана тий би цаг хугацаа ярьсангүү би мөнгө ярьсангүү тий санхүү ер нь хамгийн энгийн асуудал бол эднэр байгаа л да. Тэгээ энийгээ ингээд бодлын давтамжинд оруулаад хэл сурах хаса эхлэхээс өмнө энэ шалтгаараа яах вэ гэхээр өөрийгөө шууд хаахад эхэлдэг байхгүй нөгөө бодол гэдэг чинь өөрөө маш хүчтэй зүйл шүү дээ. Давтамжин дээр явдаг зүйл энийг олон удаа бодох тусам танд юу үсэж ийнэ гэвэл ер нь энэ чинь сурах боломжгүй юм байна гэсэн тийм нэг боломжгүй гэсэн юм үүсгээд байдаг байхгүй. Тэгэнгүүт хаалт үсэл хандлагын гацалт гэдэг юм гараад ирж байгаа. За тэгэхээр хэл гэдэг үл юу вэ гэхээр шинжлэх ухаандаач нар ер нь бол хүн төрлөخت нь хэл гэдэг хүн төрлөخت үүсэн цагаас хойш бид нар хэлийг ашиглаж ирсэн. Тэгэхээр хэл сурна ямар ч хэлийг сурна гэдэг бол хүнд байдаг унган өгөгдөл байдаг. Тэгэхээр энэ унган өгөгдөл байгаад зүгээр яг ухаа ямар ч одоо 5 6 хэл 7 8 хэлийг унган юм шиг сурахад бол мэдээж бид нарт нэг юм насны бас өгөгдөл байгаа л да тий. А гэхдээ тухайн хүний хүчин чармайлтаас шалтгаалаад хүн хідэн насанч хизээж хэлийг сурахад оройтоогүй байдаг.
За мөн үүнээс гадна хэл одоо энэ шалтгуудаас гадна бас сурах аргачлалыг нь би их хардаг л да. Ялангуяа би үл өөрөө унган хэлвэл монгол хэлтэй. Англи хэлээг мэдээж би хоёрдагч хэлээр, гуг нь бол гуравдагч хэлээр сурсан. Яг үлдээд орс хэл сурж байгаа. Тэгээд англи хэл рүү өөрөө илүү сонирхолтой байгаа. Тэрийгээ илүү гүнзгийрүүл судлаад. Тэгээд хоёрдагч хэл болцсон англи хэл. Тэгээд яг ер нь л яг одоогийн байдлаар бол би англи хэлийг унган хэл хийшгээ ашигладаг. Монгол хэл миний баг хоёрдагч хэл болоо явцсан л да. За тэгэхээр сурах аргачлалыг нь харахаар яаж өгнө гэхээр маш олон хүн мэдээж олон хүний сурч байгаа арга барил л дээ эхлээд дүрм үздэг үсэг үздэгтэй үсгээ заалгаад A B C тэгээд дараа нь дүрм үзээд эхлээд одоо цаг дараа нь өнгөрсөн цаг гээд ингээд жижигчл мөчлж явдаг байхгүй юу. А тэгээд дараа нь тэр жижигчл мөчгчл заас юмнуудаа нийлүүлээд одоо үйлбэр бичин би үйлбэр хэлнэ гээд тэ. А гэтэл бид нар их хэлээ яаж сурснаа бодоод үзэхээр бид нар авэ зүүнээс эхэлдэг. Хэл сурна гэдэг бол маш бодит юм л да. Маш амлаг зүйл, маш бодит байдаг. Мөн бүхэлдэж бид нар тэрийг сурдаг. Хүний хэлж байгаа тэр үгийг бид нар хүүхэд тэгдэг, тэ жоох хүүхэд. Ээж аваагаа хараад, юу хэлж байгааг амрууг нь хараад, нүдэрээ хараад, тэгээд тэр бяцхан толгой дотор нь маш их нейроны ингээ хатболтууд явагддаг байхгүй. Явагдж байгаа үрэлбэл энэ юу гэж хэлээд байгаа юм болоо гэдгийг ойлгохын тулд тэ. А мөн тухайн үгийг мэдрэхийн тулд хүүхэд дандаа хүрдэг хэлээрээ амталдаг юм уу те. Тэгэхээр хэл гэдэг уураа сурах унган арга барил нь бол ерөөсөө баруун тархин дээр цэвэр явдаг гэсэн. Бид нар эхээс төрөл баруун тархид давмгаа явж хагаад зүүн тарх бол хэдийн үед орж ирдэггүй гэвэл нэг 6-аас 7 насны үеэс зүүн тарх буюу хийсвэр энэ хугтгоонууд одоо тарх хөгжиж эхэлж байгаа гэсэн үг л дээ те. Тарх чинь өөрөө баруун зүүн мөмөлгөөс гадна олон жижиг тархууд байгаа. Олон жижиг тархууд нь тус тусын үйл ажиллагаатай. А хийсвэр сэтгэлгээ орж ирэх мөчөөс ахуулаад ер нь бол хөлийг хийсвэржүүлээ явцдаг гэсэн үг. Хэл сурах арга нь маш хийсвэр. Бид нар яагаад 6 нас өрөөд 1-р ангид ортлоо бид нар яагаад цагаан толгой үгс үздэггүй вэ гэхээр яагаад гэвэл үсэг гэдэг бичиг гэдэг юм чи өөрөө маш хийсвэр зүйл байхгүй. Тэгэхээр хийсвэр зүйлийг бид нар тархины хөгжилд гүцээгүй үед үсгэд маш төвөгтэй байдаг. Ер нь бол хэл сурах үндсэн зорилго нь юу гэхээр мэдлэг болгоод гаргах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Мэдээлэл хүлээж авлаа, тэрийг дотроо боловсруулад тэгээ яаж хэрэглэх үү гэдгийг тэрийг төгс олгоод тэгээ ерөөсөө хэрэглэл байгаа байхгүй. Өөрөлдөв бичгээрээ мөн яриагаараа, тийм ээ, гаргах ёстой. Produce буюу гаргах ёстой байхгүй. Ингээ бүтээг юм бүтээгээд ингээд хэл яриа үүсгээд тэгэхээр тгийж чадахгүй байгаа бол таны тархин дэх энэ мэдээлэл зэгсрэг. Дээрээс нь баар ер нь бол тархины тэнцвэрт үйл ажиллагаа хэл сурах явцад болохгүй байна гэсэн үг. Тэгэхээр эндээс ингээд зүгээр өөрийнхөө туршлагыг товчхон ярихад миний хувьд бол англи хэлийг би 5 дугаар ангиасаа яг нэг яг л адилхан 90-р оны их үед сургуульд ороод тэгээд англи хэлний сонгоны анги руу ээж аваараас гууж байгаа шилжчихсэн. Би нөө англиас сурмаар байна гэдэг. Тэгээ яагаад тэр үе тэгж ботсон мэй гэхээр нөгөө дөнгөж 5 дугаар ингээ өгт. А дэрэс нь нэгдсэн үндэсний байгууллагын хурал ингээл мэдээгээр гардаг. Тэгэнгүүт тэрэн дээр англи хэлээр ингээ уусан болох асуудал үүсдэг. Тэгээ нөгөө хүүхэд байсан болохоор хэрвээ би англиг төгссөн эзэмш юм бол Монгол улсынхаа асуудлыг монголч хэцүү байсан шүү дээ 90-р оны үед те. Ямар эзэмшсэг ямар байлаа те бид нар хоолч хомс те. Тэгвэл Монголын байгаль асуудлыг би шийдэж чадах юм байна гэсэн хүүхдийн тэмнэг бас яг жоохон хүүхдэд бас айгүй томорч бодчихлаа гамаа. Жоохон бодчихлаа гамаа л да тухай. Тэгээд би англи төгсөөл сурчаад би дэлхийн тавсан дээр Монголын асуудлыг тэ ингэж гаргаад шийдэх боломжтой болно гэдэг тийм нэг алсын хараач юм уу те. Мөрөөдлөөс давцсан юм л да энэ бол. Тэгээд англи шил гэдэг юм өөрөө ирэхгүй дотоодоос юм сэтжилт надад байсан. Тэгээд өөрөө маш их дуртай. Хизээч би өөртөө ял өрүүлж байгаа юм шиг англиг сураагүй. Орчин нас боломж нөхцөлийн үед шинжлэх ухааны үүднээс надад үнэхээр би орчихгүй. Би Цхойдрангийн Баруур хотын хүүхдийн төрж өссөн, 10 жилийн тэнд төгссөн. Ямар ч надад боломж орчин нөхцөл тухай үед англи хэл сурахд юу ч байгаагүй. Бүх юм тий. Бүх юм надад шалтгаалсан. Гэтэ яг хөө гэр бүлийн хүмүүжил бас байгаа. Би номын орчинд өссөн хөөхт номыг хүндэлдэг гэр бүлд. Тэгээд англиар юм тухайд манай хоёр өгч хоёула түрк лицэд сурдаг байсан.
нөгөө Турк сургуультай Улаанбаатарын. Тэгээд 100 өвлийн хамлалтаар эрэхтэй юм англи жижигхэн номнуудыг авчирдаг. Тэгээд тэр нь маш их зурагтай. Тэгэхээр миний сурсан аргачлал юу вэ гэхээр ерөөсөө англиг би 5 мэдрэхүүдээрээ барайл сурцсан. Тэгээд нөгөө анхдаг жил монгол хэл байсан. Монгол хэлний суурийг маш сайн тавьсан. Ерөөсөө утга уран зохиолын 108 бодсаа. Тэгээд хідэнч ном юмсий бүүмэд яагдвал манай гэр телевизэр үзсэн ээж аваа телевизэр үзэхээр хэл сурах энэ хүүхдүүд даалгавраа яэхгүй байнгээд аав телевизэр ажил дээр аваачид тавьсан. Бүлтгэн 10 жилиг би яг телевизэргөө манай гэрүүл өссөн. Тэгээд тэр их цагийг юунд өнгөрүүлдэг вэ? Ерөөсөө ном гэдэг зүйлээр хүрээлэгдэж, ном гэдэг зүйлийг уншиж өссөн. Би өөрийнхөө сурах аргачлалыг олоод авсан байсан. Тэгээд тэрийг яах нь вэ? Хэл гэдэг юм хоорондоо хөрвүүлт байх ёстой байдаг. А тэрнээс ш огт өөр хэлнүүд ингээд огт өөр хийсвэр юмнууд яваад байгаа зүйл огт биш л дээ. Энэ бол хүмүүс тиймэрхүү ойлголттой байдаг. А тэгээд англи хэлийг мэдээж 10 дугаар анги төгсөө сураад бас тийм төгс хэмжээнд би сурч чадаагүй байсан англи хэлийг. А тэгээд хүмүүлийн өв сургуульд сурах гээд англи ангид орох гэсэн чинь миний оноо өрөхгүй. Тэгээд сургуулаа авчтаагүй дахиад бүтэн 1 жил би өөрөө өөрийгөө бэлтж агаад тэгээд дараа жил нь конкурс өгөө. Тэгээд хүмүүлийн сургуулийн англи багшийн ангид орсон. Яагаад гэвэл багшийн ангид илүү их хэмжээг заадаг. Монголд англи багшийн мэрэгчлэр зааж байгаа ганц маш сайн хөтөлбөртэй гаргадаг сургууль бол тухайн үед хүмүүлийн их сургууль байсан. Тэгээд тэрэнд би хоёр тухайн үед би хүмүүлийн их сургууль шалгалт өгөөд ороход миний төвшин нэг дунд шатал байсан баг. Тэгээд өөрөө тэр чи дунд шаттай хүрсэн байгаа шүү дээ. Тэрнээс дээшээвэл надад тийм чиглэл хэрэгтэй байсан байгаа байхгүй. Маш сайн мэддэг мэрэгчлийн өнг намайг чиглүүлээ явах хэрэгтэй болсон. Тийм учраас би хүмүүлийн сургуульд ороод тэгээд 2 жил тэнд би бүх лекц, бүх юм англи хэл дээр явагдсан. Маш их уншдаг. Тэнд ярих чадварыг би тэндээс сурсан. Тэгээд 2 жилийн дараа 3 дугаар курст ордог жилдээ би англиг бүр ингээд дээд түвшинд сурцсан байсан л да. TOEFL-ийн шалгалтын дээр өндөр оноо авах хэмжээнд. Тэгээд Таиланд яваад Бангкокийн олон улсын дунд сургуульд англиний багшаар явах надад ажлын санал ирсэн. 3 дугаар курст орсон хүн тийм санал ирнэ гэдэг бол яг тэр хөтөлбөрийн шугамар би бүх материалаа өгөөд ингэсэн намайг тэнцээд авъя гэсэн. Өөрөө би дааж англи хэл сурсан. Гэхдээ яг гүнзгийрүүлээ төмөлийн сургууль. Тэгээд шууд би англи хэл заахаар олон улсын дунд сургуулиор бачуудын хүүхдүүд яддаг сургуульд очиж англи хэл зааж ажлынхаараа эхэлж ийла. Тэгээд тэрнээс хойш англи хэл заах гэдэг ямар гоё гэдэг тэр мэдрэмжийг авч ирсэн. Тэгээд мэдээж яах вэ гэхээр би за ер нь бол би энэ чиглэлээрээ карьера үүсгэх хэрэгтэй болсон гэж учраас би Америк яг англи хэлээр заахаар зөв хэсэгний боловсруулалтын хэрэг сураад яг англи заахаар үүсгэх юм уу гэхээр тэгэхээр тариф судлалтаа хавсарч орж ирсэн. Яагаад тариф судлал руу орж ирж байгаа вэ гэхээр англи хэлний заахаар ер нь англи гэдэг хэл өөрө дэлхийг хэл бодоод ирэнгүүт нөгөө маш олон хэлтэй хүмүүс давхар англи хэл сурах гэдэг болохоор тэр тайп гэдэг зүйл өмнөхөөс аргагүй болж шийдэж байгаа. Тэгээд дээрээс нь 21-р зууны мэдээллийн энэ зуунд яаж тариф хэлхийг маш хурдтай цаанд үйлдэлтэй сурах бай гэдэг тэр сүүлийн үеийн англи заах арга зүй сүүлийн 20 жил маш хүчтэй ажиллаж хийж байгаа. Одоо англиний заах арга зүйтэй тариф судлал маш хүчтэй neuroscience гэдэг хэрэгтэй орж ирээд ажиллаж байгаа. 2000 оноос хойш дэлхийн 2-р оноос хойш тариф бол маш эрчимтэй судлагдаад одоогийн байдлаар бол англи те Америк Япон гурвал тархийг үндсэндээ судлаад дууссан. Хүний тарх гэдэг мэдээж би фактуудаас гадна өөр сонирхолтой зүйл нь юу байгаа вэ гэхээр хүний тарх компьютерийн хард драйв шиг хязгаарлагдмал واخгүй юу? Хөрөлбөл багтаамжийн хувьд хязгаарлагдмал. Мэдээлэл орж ирлээ тэр яах вэ? Хязгаартай. Тэрнээс нэмж орж ирэхэд тарх тэрийг хүлээж авахгүй. А потенциалын хувьд хүний тарх хязгааргүй. Тэгэхээр тэр мэдээж хязгаартай юм дээр бид нар нэмээд ингээл янз янз юм цуглуулад ахаар тэр үндэ хог болчихж байгаа байхгүй тарих хогийн сав шиг болчихж байна гэсэн үг. Энэ их мэдээлэл дундаас надад юу хэрэгтэй вэ? Би юг авах вэ? Гэдэг тэр зүйлийг эхний ээлжинд бод хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр орчин үед яхаан англи сурах юм шаардлага их байгаад байгаа мөн орчин байгаад байгаа мөртлөө юу болохгүй байна вэ гэд харахаар хүмүүсийн сурж байгаа арга барил нэмэх нь хандлага харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нь юунаас үүдэлтэй вэ гэхээр 100 биш одоо бол 5 жилийн үйлчлэлтэйгээр хүний тарих нийгмийнхаа хөгжлийг дагаа өөрчлөгдөд байгаа 5 жил. Та нарын махан биеэс хамгийн түрүүнд өөрчлөлт ордог зүйл бол тарих байдаг аахгүй юу? Яг тэгвэл орчноосоо шалтгаалаад тарих хамгийн түрүүнд өөрчлөлт ороод явдаг. Гэтэл
сурж байгаа арга барил нь 100 жилийн өмнөх арга барилаар яваад байгаа. Сая би хэлсэндээ дүрм үзэн мөчлөлт сурах энэ бүгд бол 100 жилийн өмнө алхтын элег ийм аргаар сурдаг байсан. Тухайн үеийн хүмүүсийн тархины хөгжил ямар байсан те. Гэтэл одоо ямар байгаа билээ. Тэгэхээр бид нар сурах аргачлалыг орчин үеийн тархитайгаа холбож явахаас өөр аргагүй болчихж байгаа. Яагдвал нийгэм зөрөлдөд байгаа хгүй тархич өөр юм хүсэж идэг гэтэл та яг арга зүйн үед буруу замаар яваад итгэж юм уу те тэгэнгүүт маш их хугацаа алдаг дэрэс нь төвчээр барагдаад ирдэг тэгээд дэрэс нь хэд их мэдээлэл дундаа живээд эцсийн дүндээ мэдлэг гэдэг юмд хүрч чадхаа болдог за мэдээлэл хүлээж аваад бидний зорилго юу тархины зорилго юу гэвэл мэдээлэл хүлээж аваад тэрийг мэдлэг болгож гаргах хэрэгтэй байдаг гэтэл дунд нь бид нар юуг орхигдуулад байна вэ гэхээр шүүлтүрдэж тэрийг яаж тий шүүлтүрдэж мэдээлэл боловсруулад яаж гаргах вэ гэдэг хооронд юм хугацаа байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр хугацаанаар хүмүүс төвчээргүй анддаг мөн оюунлог процесс огт хийдэггүй. Шууд мэдээллийг авлаа, шууд би мэдлэг олоо гарах гэдэг байгаа байхгүй юу. Тэр мэдлэг болтлоо хугацаа хэрэгтэй. Мөнгө давтлаг хэрэгтэй. Тэр чинь маш оюунлог процесс. Тэгээд англи сурах гэж яриад байгаа. Гэтэл сурах гэдэг үг маань өөрөө яг үндсийн утгыг нь хөөх юм бэл цаад утга нь юу гэсэн утгатай вэ гэвэл оюун тархины оюунлог үйл явц гэсэн үг шттэ сурах гэдэг маань. Гэтэл та хэлийг сурахтаа автоматар цээжилж муухардад сураад ийнү айсгүй оюунлог процессор та тархиа идэвхтэй байлгаад нейронуудаа идэвхжилтэнд оруулаад потенциалаа бүрэн ашиглах хэмжээнд сурж ийнү гэдгийг бас бодолцож үзэх хэрэгтэй. Тэгсэн цагт танд мэдлэг болж очино. Хэл бид нар мэдлэг хэлийг мэддэг талаас нь авч үзвэл хэрэглээл байгаа хгүй юу? Хэрэглээ байхгүй гэдэг чинь танд тэр хэлний мэдлэг огт байхгүй байна л гэсэн үг. Тэгэхээр энэ үндэс суурь нь юу вэ гэхээр мэдээж бид нарт эхлээд хандлагын түвшинд бид нар өөрчлөх хэрэгтэй. Хандлага ямар байна вэ те? Би өөртөө сурна гэсэн тарих би түрүүнд хэлсэн тарих бол хязгаарлагдмал багтамжтай. Тэгэхээр орчин үед яагаад тарих судлал хүчтэй орж ирж байгаа гэвэл нэгэнд энэ тарих гэдэг зүйл хязгаарлагдмал багтамжтай зүйл учраас бид энийг хүмүүсийн потенциалыг ямар хэмжээнд аваачих хэрэгтэй вэ гэвэл хандлага руу бид нар хандлагыг нь бид нар оруулах хэрэгтэй болчихж байгаа. Тэр хандлага нь би чадна, би болно, мөнгө зөв арга зүгээр явах юм бол хүний потенциал гэдэг өөрөө маш хязгааргүй. Энийг зөвхөн хандлагаар л өөрчлөн. Тийм учраас орчин үеийн нийгэмд хандлага гэдэг маань өөр нь уус суурь нь бол шинжлэх ухааны салбар боловсролоос гарч ирсэн салбар нь сэтгэл зүйдээр хандлага яригддаг байгаа. Мөн тарих судлал давхар орж ирж байгаа. Тэгэхээр хандлагыг л өөрчилсөн цаг дөрөвөлбөл би чадна мөн үг үйлдэл бодлын эерэг ийм гурвалсан үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр энэ гурав ингэж явж байгаад таны хандлага эерэг байгаад эерэг байж чадах юм л та эерэг байгаад мөн оюунлог процесс хийнэ гэсэн үг. Өөрөлдөр мэдээллийг зөв шүүлтүртэй юуг би яах гэж хэрхэн сурах вэ гэдэг шүүлтүртэй яваад тэгж чадаад давтлаг хийснээрээ мэдлэг болоод тэр хил танд хэрэглээд талаасаа илүү төлхөө орж ирж байгаа. Тэгэхээр хандлагыг бид нар өөртөө эрэг хандлагыг бий болгосноор бид нар мэдлэг гэдэг зүйлд хүрнэ. Тэгэхээр тэгснээрээ бид нар lighten up буюу өөртөө мөн бусдад гэрэлгээгээ болж чадна. Тэгэхээр хүн болгон эхлээд хандлагаа өөрчлөөд дараа нь хийж бүтээх зүйл рүү тэмүүлэх хэрэгтэй болж байна гэсэн. Ха бүхэн баярлалаа.